Сайн байна уу хайрт ахан дүүс. Эзэн доторх ариун хүмүүс та нар ямар мэндийг биирж байна. Тэгээд бидний мөнхийн эцэг маань үргэлж мөнхөд магтагдаж бидний амнаас гарах магтаал хүндлэл, бидний амнаас гарах амийн урсгалууд түүнийг өргөмжилж түүний сентийн өмнө ангилан үнэртэй утлага мэт тааламжтайгаар уугсан байх, уугсан хിവэрэ байх болтугай. Хайрт эзэн Есүс Христ тэгээ бидний дотор амьдардаг ер бусын онцгой ариун сүнс танд бид нар өнөө өглөө бүхий л алдар, бүхий л магтаалыг өргөж байна. Үнэхээр хүндэлж болдог хэн нэгэн гэж байдаг бол тэр нь та юм аа. Та бүхий л хүндлэлд зохистой нэгэн. Үнэхээр бидний бахархлыг бүрэн утгаар нь хүлээсэн нэгэн бол та юм. Бид нар хүмүүсээр бахархдаг, бид нар ухаантай энэ ертөнцийн сайн сайхны төлөө ажиллаж амьдарч байгаа, ажилч хөдөлмөрч сайн хүмүүсийн төлөө бид нар бахархдаг, бид нар аав ээжийнхээ төлөө бахархдаг, бид нар үр хүүхдэрээ хүртэл бахархдаг. Гэсэн ч бидний бахархал заримдаа бүтлгүүтдэг, бидний бахархал заримдаа сэтгэлийг мань гонсойлгодог. Харин та бол тийм биш. Таниар бид нар бахархдаг, таны ариун нэрээр таны ам амьдрал бидний дотор байгаагийн төлөө бид нар бахархдаг өгөөд бидний бахархал хизээч ичгүүрт ундаггүй маа. Тийм л учраас би өнөө өглөө таныг үнэхээр бахархал магтаалд зохистой, хүндэтгүүртэй бурхан, цорын ганц эзэн, цорын ганц амийн зохиолч, итгэлийн зохиолч бол та юмаа гэж хүндэлж бас тунхаглаж байна. Талархал даава та бидэнд мөнх амийн голуудыг өгсөн, амийн усаар дүүрэн голуудыг өгсөн. Таны хүү бол өөрөө тэр мөнх амийн усны голууд юм аа. Тэгээд бидний дотроос та тэр амийн усны голуудыг бүр усан ориглоор мэт оргилж гарахаар, бидний амьдралаас урсан гарахаар зохиож, бүтээж, загварчилж өгсөн юм. Танд үнэхээр талархаж байна. Өдрөөс өдөрт бид нар бүтэн сайнаас бүтэн сайнд, сараас сард, жилээс жилд таны дотор өсөж, бид нар төрлөх байдлуудаа гээж, бид нар илүү сүнслэг амьдралууд руу алхан орж, илүү сүнслэг зарчмаар яаж амьдрдгийг махан биеийн дагуу биш, хүний үзэл бодлын дагуу биш, хүний төрлөх зан чанарын дагуу биш, харин сүнсний бодлоор, сүнсний алхаагаар, сүнсний аймаар яаж амьдрдгийг бид нар сурж байгаадаа танд бас туйлын их талархаж байна. Та энэ бүхнийг боломжтой болгодог цорын ганц ундраг маань муу юм аа. Таньгүйгээ үнийг бид нар ийм болох ямар ч боломжгүй. Бид нар ингэж өөрсдийгөө хувьсан өөрчлөх чадвар биднэрт байхгүй. Тийм учраас хайрт аава, таны авралын төлөвлөгөө ямар гүн юм бэ? Таны авралын төлөвлөгөө ямар олон төрлийн авралын үйл ажиллагаануудыг бидний дотор хийдэг болохыг мэдэх тусам, таних тусам, мэдрэх тусмаа, харах тусмаа үнэхээр танаараа бахархаж байна. Хайрт аава, таниар бид нар бахархаж байна. Таач мөн биднэр бахархах болно. Таач мөн биднэр бахархдаг. Цаашид улам улмаар бид таны бахархлыг төрүүлж, та биднүсийг энэ дэлхийн гэрэл, газрын давс, та биднийг уулан дээр хот мэт бүгдэд ил тодорхой болгож харуулах учраас бид нар таньда талархаж байна. Та бидэнд амийн усны голууд болох Есүс Христийг өгснөөрөө амийн усны голууд бидний дотроос ориглон гарснараа бид нар зөвхөн өрөөгцөн хүмүүс биш. Бид нар бүр бусдын амьдралд тэр амийн усны голуудаараа хүрдэг. Тийм таны бүтээсэн амийн усны ориглуурууд болох учраас бид нар талархаж байна. Биднээс ориглон гарч хүмүүсийн амьдралд цутган орох энэ амийн усны голууд ядарсан цөхөрсөн нэгэнд амийг өгнө, хүчийг өгнө, тэнхээг өгнө, ухаан дутж байгаад нь ухааныг өгнө, зүрх сэтгэл нь эмтэрсэн, шархалсан бүхэнд энэ амийн усны голууд урсан очиж идгээж эхлэн бүрэн бүтэн болгоно. Бид нар энэ амийн усны голууд биднээс урсан гараад чухам хаа хүртэл явж хэний амьдралд очихыг бид нар мэдэхгүй. Үнэхээр Есүс таны хэлсэнчлэн та нар
би та нартай эрх мэдлээ хуваалцж байна. Та нар энэ дэлхийн хязгаар хүртэл явж түүний хаанчлалыг тунхаглаа гэж хэлсэн. Тэгэхээр бидний дотроос урсаж, оргилж, бусдын амьдрал руу ямар ч саадгүйгээр нэвтрэн орох энэ амийн усны голууд нь дэлхийн хязгаар хүртэл явах болно. Үндэснүүдийг дамжин урсах болно. Нэг хүний амьдралаас нөгөө хүний амьдрал руу тэгээд цаашаа үргэлжлүүлээд үндэстнүүдийг таны өмнө авчрах хүртэл урссаар байх болно. Таны энэ гайхалтай технологийн төлөө, таны энэ мэрэгэн ухааны төлөө, энэ загварын төлөө бид нар таньда талархаж байна. Хэн ийм зүйлийг бүтээн гэж бодож чадах юм бэ? Үүнийг зөвхөн таал бодож, олж, бүтээж, загварчилж, гүйцэлдүүлэх чадaltaй нэг нь та юм аа. Тэгээ яг одоо бид нар өөрсдийнхөө оюун бодлыг бүгдийг танд өргөж байна. Бид нар зүрх сэтгэлээ танд өргөж байна. Бидний оюун бодолд, бидний зүрх сэтгэлд хүнд байдаг тэр төрлөх зүйлсүүд байгаа. Төрлөх зан чанар, төрлөх дадал зуршил, төрлөх үзэл бодлууд, төрлөх ааш араншин бүгд байгаа. Харин бид нар танд өргөснөөр таныг мэдэх мэдлэгийн эсрэг эдгээр зүйлс нь ямар ч одоо хүч чадалгүй байх юм аа. Бид нар эдгээрийг таны мэдлэгийн эсрэг өөрсдийгөө ихэмсгээр өргөөсэй гэж хүсэхгүй. Хайрт аваа, бидний оюун санаанд өөрийн сүнсээр хүчтэйгээр ажиллаж таны мэдлэгийн эсрэг босох альва өндөрлгүүдийг нурааж хаях хүчээр тэр шийдвэрүүдээр биднийг хангаж өгөөч. Тэр сонголтуудаар биднийг хангаж өгөөч. Бидний зүрх сэтгэл дотор ноёрхож байгаа тэр ихэрхэл, тэр бардамлыг, тэр хорон муугийн одоо үндсүүдийг бас устгаж хайхад та бидэнд хүч чадлаа харамгүй өгөөч гэж залбирч байна. Та хүүгийнхээ дээр сүнсийг хэмжээшгүйгээр өгсөн байсан. Түнчлэн таны хөвгүүд охтуудын дээр, таны хөвгүүд охтуудын дотор ариун сүнсний хэмжээс ямар ч хэмжүүргүйгээр оршин байх болтугай. Талархалт аваа, ер бусын технологийн төлөө, ер бусын ажиллагааны төлөө, амийн төлөө, алхааны төлөө таньда талархаж байна. Мөнхөд магтагдах зохистой нэгэн бол та юм аа. Мөнхөд магтагдах зохистой та биднийг ертөнцийг та үнэхээр хайрлсан учраас цорын ганц хүүгээ өгсөн. Таны хайр ямар нэгэн зүйлийг хийсэн. Хүн төрлөختний найдваргүй, харанхуй тэр байдлыг хараад та үнэхээр хайрлсан учраас та хүнээ эргүүлэн өөртөө эвлэрүүлэхийг хүссэн. Та хүнээ эргүүлэн өөрлөгөө харуулахыг хүссэн. Та дахиад хүн бит хоёрын хооронд ямар ч зааг, ямар ч хан бүү байг гэд тусгаарлалтын ханыг та Есүс Христийн үхэл ба дахин амьлтаар устгаж чадсан юм аа. Таньда бид нар үнэхээр талархахгүй байхын аргагүй. Талархахгүй байхын аргагүй. Бидний энэ мэдлгүүд, бидний энэ илчлэлтүүд, бидний дотор амьдарч байгаа мөнхийн амийн усны голууд, мөнх ам бялхал энэ бүхэн хэдийгээр төрлөх нүдээр харагдахгүй ч гэсэн, төрлөх нүдээр үзэгдэхгүй ч гэсэн үнэхээр бидний амьдралаас урсан гарч хүмүүсийн амьдралыг өөрчилж эхлэхэд та биднээсийг уулан дээр хот мэт болгож, гэрэл болгож та энэ харанхуй газруудыг гэрэлтүүлэх болно. Бид нар үзэгдэж байгаа зүйлээр биш, харин бид нар харагдахгүй байгаа зүйлсээрээ амьдардаг. Харагдахгүй байгаа зүйлсэд бид нар итгэж амьдардаг юм аа. Өнөө өглөө би таныг магтаж байна, өнөө өглөө би таныг хүндэлж байна. Таныг үнэхээр хайрлууштай, бас хүндлүүштэй. Бидний амьдралд байдаг бүхий л харилцаануудын дээр байдаг, бүхий л харилцаануудын харилцааг эзэмшдэг тэр бурхан гэж бид нар өнөө өглөө тунхаглаж байна. Тантай хамт алхаа амьдрал, тантай хуваалцдаг бүхнийг маань өөр хинч бүү булааж авгээ. Өөр хинч дундуур нь бүү орог, өөр юу ч дундуур нь бүү орог. Бидэнд та амийн энэ их ундраг болох энэ нандин харилцаагаа хадгалж хамгаалж цэвэрхэн хിവэр навж авах тэр хүч чадал, тэр ухааныг, тэр сүнсний бэлхлийг хэмжээшгүйгээр та өгөх болтугай. Учир нь танаас бид нар холбоосоо таслахад бид үхэж эхэлдэг, бид гажиж эхэлдэг,
бид нар амиас хүндэрхэд үхэл биднийг эзлэн авдаг юм аа. Тийм учраас таны аврал өнөөдөр бидний хүн нэг бүрийн амьдралд бэлхмаар ажиллах болтугай. Биднийг оюун санааны хоосорлоос, буруу үзэл бодлоос, буруу сэтгэл хөдлөлөөс, эсвэл сэтгэл хөдлөлөө хянан захирч чадахгүй байгаа тэр байдлаас, биднийг буруу сонголт, буруу шийдвэрүүдийг гаргахаас, биднийг буруу газар руу хөлөө чиглүүлэхээс та үнэхээр авран хамгаалах болтугай. Би энэ бүх үгсийг хайрт эзэн Есүс Христийн нэрээр ярьж байна. Амен. Тэгээд үргэлжлүүлэн цөмөөрөө хаанчлын нууцуудыг ухаж, үргэлжлүүлэн хаанчлын нууцуудыг малтаж, тэндээс шижир алтуудыг цалин цагаан мөнгнөөс ч илүү үнэтэй тэр үннүүдийг бадмаараг очир алмаас өөр ямар ч үнэт чулуунуудаас илүү үнэлэгддэг тэр нууцуудыг хадгалсан уурхаанууд руу хөл тавин орцгоё. Тэгээ би өнөөдөр та бүхнийг Иохан намын 4-р бүлгийг нээгээсэй гэж хүсэж байна. Тэгээ түрүүчийн бүтэн сайн өдөр, тэрний өмнөх бүтэн сайн өдрөө бидний бүх номлолууд өнөөдрийнхтэй ч гэсэндээ яг бат уялдан холбогдож байгаа гэдэгт би бол итгэж байгаа. Үргэлжлүүлэн амийн ус урсаж байна. Амийн ус усны уурсгал хизээч тасрахгүйгээр миний дотор, таны дотор урсаж байгаамаа. Тийм учраас бид нар бүтэн сайнд ярьсан зүйлээс үргэлжлүүлээд ярьж байна гэж та ойлгох хэрэгтэй. Энэ бол бидний соёл. Энэ бол хаанчлалын соёл. Хаанчлалын сүмийн соёл байх ёстой. Хаанчлалын итгэгчдийн соёл байх ёстой. Бидний харилцаа хаан зогссон тэндээсээ үргэлжлэх ёстой. Бидний сонсож байгаа, бидний ярилцаж байгаа үгс хаан зогссон тэндээсээ үргэлжлэх ёстой. Бидний залбирал хаан зогссон тэндээсээ цаашгаа үргэлжлэх ёстой. Энэ ер бусын үргэлжилдэг дэс дараал бидний амьдралд байнга явагдах учиртай юм а. Яг Филипп пастрын хэлсэнчлэн эхлэл маш чухал байдагчлан үргэлжлэл ч чухал. Хэрэв эхлэл үргэлжлэл хоёр хүчтэй хийгдэж явах юм бол төгсгөл гүйцэтгэл үнэхээр сайн байх болно. Энэ үнэхээр үнэн үг юм. Тэгээ би сүнсний эцэгтэй бас энэ гайхалтай өгүүлбэрийн төлөө бас талархаж байна өнөө өглөө. Бидний оюун ухааныг цэнгэлж яадаг мөнхийн улсаас ариун сүнсээр биднлүү хилэгдэж яадаг үгээс гадна биднийг зааж зааварчилж яадаг, бидний зүрхэнд хөвч хүндлэлтүүдийг хийж яадаг, амийг өгж яадаг, амийн усны голуудыг маань тэтгэж яадаг сүнсний эцгүүдийн хүчрхэг үгсийн төлөө би бас талархах ёстой. Бид нар байнга талархаж явах ёстой. За ингээ Иохан номын 4-р бүлэг дээр очие. Та хэрвээ анзаарж байгаад бид нар сүүлийн үед бидний сүлд ярьж байгаа бүхэн маш гүнлүү орж байгаа. Тэгээд яалтж байхгүй Есүс Христийг дагахад миний төлөх ёстой төлөөсийн тухай яриануд маш их яригдаж явагдаж байгаа шүү. Тэгээд түрүүчийн бүтэн сайн өдрийн номлолч гэсэндээ энэ утгаараа ярьж байгаа надад ч мөн сонсож байгаа танд ч гэсэн нэлээд даацтай, нэлээд хүнд жингээрээ бууж ирсэн гэж би итгэж байна. Тэгээд тэр бол миний хувь хүний одоо үзэл бодол, хувь хүний одоо санаашрал энэ бол байгаагүй. Энэ бол ариун сүнсний одоо надад буулгаж өгж байгаа тэр их хэмжигтүүн, тэр их одоо жин дарж исэн учраас номлоход ч гэсэн надад бас тийм амархан байгаагүй. Би үнэхээр нулимстайгаар, үнэхээр чичрэлтэйгээр та бүхэнд энэ үгсийг одоо дамжуулсан байгаа шүү. Тэгэхээр намайг зүгээр л юм болохгүй байгаа учраас пастор маань сэтгэл санаагаар их унжээ гэж ерөөсөө битээ андуурч бодоорой. Энэ ерөөсөө сэтгэл уналт биш. Энэ харин ариун сүнсний дамжуулж өгж байгаа хэмжүүр үг ба сүнс нийлээд далайцтайгаар, маш их даацтайгаар, маш их даралттайгаар бидний сүнсэнд бууж орж ирж байгаа юм байна гэдгийг та нар маань ойлгох ёстой шүү. Тэгээ Есүс Гетсемений цэцэрлэгт залбирж байхад түүний хөлс нь цусан тусал болж унжижсэн, газарт тусж исэн. Тэгэхээр Гетсемений цэцэрлэг маань өөрөө усан үзмийг шахдаг, шахуургыг байрлуулсан тийм газар. Тэгэхээр биднийг бурхан
Библиэлд маш тодорхой хэлсэн эцэг минь усан үзэм тариалагчим, харин би бол усан үзмийн мод байна. Та нар бол мөчрүүд гэж Иесус биднийг зүүрж хэлсэн байд. Тэгэхээр бид нар бол зүгээр нэг бүнжгэнт л ургасан сайхан усан үзмүүд, тэгэл хүмүүс хараад биднийг ямар гоё усан үзэм бэ гэд байхын тулд Бурхан биднүүсийг ийм зүүрлэлээр зүүрлүүлээгүй маа. Усан үзмийн модны үзм нь байна, усан үзм нь үр жимс нь байна гэдэг бол эцсийн бүлэгт бид нар маш өндөр даралттайгаар биднийг няцалж, шахаж, бяцлаад тэгээд тэндээсээ амтд одоо дарсыг гаргаж ирж хүмүүсийн зүрх сэтгэлийн цангааг тайлах тэр л ажиллагааны дундуур бид нар ордог. Бид нар усан үзм боловч бид нар шахагдана, бид нар бяцлагдана, бид нар их даралт руу орно. Тэгээд гарсан шүүс маань, амтд шүүс маань цэвэр ямар ч хольцгүйгээр хүмүүсийн амьдралд амтыг, амийг, цангаагийн тайлх ундаа болж очих юм аа. Тийм учраас бид нар үгийг сонсож байхад үг үнэхээр далаацтайгаар, даацтайгаар маш одоо сүнсний өндөр даралттай орж ирж байхад бид нар энийг хүний одоо ойлголт, хүний бодол санаатай холж хутгах хэрэггүй. За 4-р бүлэг, энэ Иохан 4-р бүлэг бол бас л маш алдартай. Тэгээ бид нар сүүлийн үед маш их алдарсаар байгаад утга нь гээгдсэн, алдарсаараа байгаад дэндүү их сонсоор байгаад бид нар өөрсдөө яг жинхэнэ утга учирыг нь эрен хайхаа болсон. Би угаас ал мэднэ, зөндөө олон сонсож исэн гэд одоо эрэл хайгуулаа зогсооцсон тэр үннүүдийг бид нар дахин мартаж байгаа. Яг Исаак шиг. Исаак Авраам эцгийнхээ ухсан байсан, энэ тэнд ухаж гаргасан байсан худгуудыг тэр ухаж байсан. Тэгээд ухаад ус гарч ирэхэд өөр хүмүүс хурж ирээд тэр худгийг авчдаг. Тэгээд хид хідэн газар амжилтгүй ухалт хийснийхаа дараа тэр нэг газар хурж ирээд ухахад дахиж түнтэй тэр худгийг хинж булаацалтаагүй. Тэгэхээр энэ бүхэн өөрөө сүнсний утга учиртай юм аа. Бид нар энэ хуучин биш ээ. Бидний хувьд хуучирсан, бидний хувьд сайн гэд бодсон, бидний хувьд анзаархаа байсан, бидний хувьд ойшоохоо болчихсон тэгсэн мөртлөө үн цэн нь тасархай үнэтэй тэр үннүүдийг дахин ухах ёстой. Дахин ухаад тэр худгаас таныг усалж ундааж байгаа бол та бүр усалж тэр уснаас хангалттай уух ёстой юм аа. Исаак өөрөө шинэ худаг нээгээгүй. Исаак эцгийнхээ ухсан худгуудыг тэр дахин ухаж тэндээс усыг гаргаж авч ирсэн. Тэгээ Яаков ч мөн өөрөө худагтай байсан. Эцгийнхээ өвлүүлсэн худагтай байсан. Яг Яаковын энэ худаг дээр Есүс хурж ирээд Самар эмэгтэйтэй ярилцаж байгаамаа. За тэгээ хэдүүлээ хамтдаа харъя. 4:4-өөс харъя л да. Есүс Самараар дайрч өнгөрөх боллоо. Ингээд тэр Самарын Сухар гэдэг хотод ирлээ. Энэ хот нь Яаков өөрийнхөө Йосефтэй өгсөн газрын ойролцоо байсан. Яаковын худаг тэнд байлаа. Энд ядарсан Есүс худгийн дэргэд сууж байв. Энэ нь 6 дугаар цагийн үе байлаа. Үд дунд байлаа гэсэн. Самарын нэгэн эмэгтэй ус татхаар тэнд ирэхэд Есүс түүнээс надад уух юм өгөөч гэж гуйв. Энэ үед шавь нар нь хүнс худалдан авахаар хот руу явсан байлаа. Өнөөх Самар эмэгтэй, та юудэ хүн байж Самар эмэгтэй надаас яагаад уух юм гуйна вэ гэлээ. Учир нь юудэчүүд Самарчуудтай ерөөсө харьцдаггүй байжээ. Есүс түнд хэрв чи Бурхны бэлгийг болон надад уух юм өгөөч гэж байгаа хүн хэн болохыг мэдсэн бол чи түүнээс гуйхад тэр чамд амийн усыг өгөх байсан гэж айлцсанд эмэгтэй түнд эзэн энэ худаг гүн танд утгах юм юу ч алга. Гэтэл та амийн усыг хаанаас авах юм бэ? Та бидний өвөг Яаковаас илүү дээр гэж юу, илүү агуу гэж юу? Тэр энэ худгийг бидэнд өгсөн юм. Яаков болоод түүний хөвгүүдж, мал сүргэнж эндээс л ундаалдаг байсан. Англи Библийг харах юм бол та бидний өвөг дээдс Яаковаас илүү агуу гэж юу? Танд байгаа ус чинь Яаковын худганд байгаа уснаас илүү дээр юм уу гэж асууж байгаа. Тэгэхэд Есүс энэ уснаас уух хүн бүр дахин цанганаа.
Харин өөрт нь миний өгөх уснаас уугч хүн хизээж хинч бай цангахгүй. Миний өгөх ус тэр хүний дотор мөнх амьд хүртэл ориглох булаг болно. Усан ориглуур болно. Гэлээ эмэгтэй түнд эзэн тэр усаа надад өгөөч, тэгвэл би цангахгүй ус утгахаар энд ирэх шаардлагагүй болно гэсэн. Есүс явж нөхрөө дуудаад энд ир гэж айлдав. Тэр би нөхөргүй гэсэнд Есүс би нөхөргүй гэж чи яг үнэнээ хэллээ. Учир нь чи 5 нөхөртэй байсан бөгөөд одоо чамтай хамт байгаа хүн ч нөхөр чинь биш тул чи үнэхээр үнэнээ хэллээ гэв. Эмэгтэй эзэн би таныг иш үзүүлэгч болохыг харлаа. Одоо энэ эмэгтэйгийн ойлголтууд яаж задарч, яаж одоо өргөгдөж одоо тэ яаж илүү харж байгааг та бас ажиглаарай. Эзэн би таныг иш үзүүлэгч болохыг харлаа. Бидний өвөг дээдэс энэ уулан дээр мөрөгдөг байсан. Харин та нар мөрөх ёстой газар бол Иерусалим л гэж хэлдэг шүү дээ. Гэлээ Есүс эмэгтэй минь ээ надад итэг. Та нар энэ уулан дээр ч биш, Иерусалимд ч биш, эцэгт л мөргөх цаг ирж байна. Та нар мэдхгүй юмдаа мөрөгдөг бол бид мэддэг юмдаа мөрөгдөг. Тиймээс ч аврал евдээчүүдээс гарнаа. Харин үнэн мөргөгчт нь сүнсээрээ, үннээрээ эцэгт минь мөргөх цаг ирж байгаа бөгөөд одоо ирчгээд байна. Учир нь эцэг өөрт нь ийхүү мөргөгчдийг эрен хайж байна. Дөрөвчийн битнээс ойдор бид нар бурхан эрен хайж байна. Бурханы харцын талаар ярьсан ш. Тэгэхээр бурхан харна гэдэг бол зүгээр ингээд одоо юмыг сонирхож харна гэсэн үг ш. Бурхан харна гэдэг чинь маш эрчтэй эрэл хайгуулыг хийж байна гэсэн үг. Бурхан өөрийг нь ийхүү өөрт нь ингэж мөрөгдөг хүмүүсийг тэр итгэвтэй эрен хайж байна. Бурхан бол сүнс, түүнд мөргөгчт нь сүнсээрээ мөн үннээр мөргөх цаг ирсэн гэж, мөргөх ёстой гэж айлтлаа. Тэр эмэгтэй Есүст Христ гэгч Месая ирэхийг би мэднэ. Тэр нэгэн ирэхдээ бүх зүйлсийг бидэнд мэдүүлж өгнө гэв. Есүс түнд чамтай ярьж байгаа би бол тэр мөн гэж айлдав. За энэ үнэхээр одоо хэдүүлээ энийг ухна. Энэ дотроос хэдүүлээ одоо юу гэж юмыг олж авах вэ? Миний сонсоогүй өнгөрцөн, миний анзаараагүй, миний мэддэггүй байсан, миний мэддэг гэж одоо орхицсан байсан, миний унших болгондоо л нөгөө л нэг төвхтэй гэж бодож уншдаг хандлага маань хүртэл хайнг болчихсон энэ гайхалтай бүр үнэхээр зүрх сэтгэл хөдлөхгүй байхын аргагүй энэ үнэн түүхийн цаана юу гэйчин эрдэнэс бидний хүлээж байна вэ? Хэдүүлээ хамтдаа харцгаая. Есүс Самарын сухар хотод ирээд ядарсан тэр худгийн дэргэд суусан. Бид нар энгийнүүдээр харах юм бол байдаг л нэг зүйл. Тэр тусмаа машингүй, мотоциклгүй, дугуйгүй эртний тэр цагт нэг хотоос нөгөө хот руу аялна гэдэг бол амар биш. Тэр ч утгаараа бидний эзэн Есүс Христ маань хэдийгээр Бурханы хүү байсан ч тэр хүний бие дотор амьдарч байсан учраас ядарсан. Тоостой замд аяншсан, цангасан ойлгомжтой. Одоо бол бид нэг хотоос нөгөө хот руу явахдаа бүх юма бэлдээд явдаг. Тэр үед тийм байгаагүй. Тийм учраас Есүс цангасан учраас худгийн дэргэд ирж суусан. Ер нь бол энгийнүүдээр харах юм бол ядарсан байна, цангасан байна, худгийн дэргэд суусан байна л гэж бодмоор. Гэвч Есүс үүнийг зоригтойгоор хийжсэн гэдгийг бид бүгд мэднэ. Есүс зоригтойгоор Самарыг дайрч гарахаар шийдсэн. Энд хэлж штэ. Самараар дайрч өнгөрөх болов гэж. Есүс Самараар дайрч өнгөрөх замыг өөрөө зохиож байгаа байхгүй, өөрөө гаргаж ирж байгаа гэсэн үг. Учир нь бидний эзэн Есүс Христ энэ дэлхий дээр амьдарч байхдаа утга учиргүйгээр хаа хамаагүй яваад идэг нэгэн байгаагүй. Түүний явж байгаа зорилго тодорхой байдаг байсан, маршрут нь тодорхой байдаг байсан. Тийм учраас тэр албаар евдээчүүдийн явдаггүй, жигшдэг, албаар зайлс хийдэг тэр замыг Есүс бүр албаар сонгоод албаар тэрүүгээр явж тэр замаар явсан учраас тэр ядраад тэгээд худаг дээр бүр зоригтойгоор
тэр эмэгтэйг хүлээж байсан. Энэ өгүүлбэр намайг үнэхээр их догдлуулсан л да. Тэр юу байсан бэ гэхээр 10 дугаар эшлэл дээр эмэгтэй хурж ирэхэд Есүс түүнээс ус гуйдаг. Харин Есүсийг эмэгтэй бол бүр шоконд орсон гэдэгт би бат итгэлтэй байна. Яа тэгэл энэ чинь харьцдаггүй тусгаарлагдсан хоёр бүлэг хүмүүс хоорондоо уулзж байгаа байхгүй юу? Та төсөөллөө чадлынхаа ярээр ажилуулаарай. Тэгээд өөрсдийг нь үргэлж дорд үздэг байсан, өөрсдөөс нь жигшиж, цэрвэж, зүгтаадаг байсан юудэ хүн өөрөөс нь надад ус өгөөч гэж гоохот эмэгтэй бол би ч одоо үдийн халуунд толгой маань халаад одоо хий юм сонсож байгаа юм биш байгаа даа гэж бодсон ч юм билүү. Эмэгтэй ямар тач байсан туйлыг гайхширсан. Энд чи бид нар одоо энд яг бодиттой, зүрх сэтгэлтэй, сэтгэлийн хөдөлгөөнтэй харцаараа юмыг илэрхийлдэг, хөл гараа савчиж юмыг илэрхийлдэг ийм хүмүүсийн түүхийг уншиж шүү дээ. Түнс хүн зохион бүтээсэн роботуудын түүхийг уншиж байгаа биш. Тэгэхээр энд сэтгэл хөдлөл амьд байсан, гайхшрал, цочрол бүгд байсан, зэвүүцэл одоо баяр хөөр бүгд л бодиттой явагдчихсэн гэж бид нэр бодох ёстой. Тэгэд эмэгтэй хэлсэн, та юудэ хүн байж яаж надаас уух юм гуйж чадваа? Та яагаад та гуйва? Тэгэхээр эмэгтэй эхлээд түүнийг юудэ хүн гэж харсан. Төрлөх нүдээр харахад юудэ хүн. Тэг яаж надаас ус гуйва? Тэгэхэд Есүс түүнд юу гэж хэлсэн бэ гэхээр одоо энэ хаалтан доторхыг биднээс унших юм бол учир нь юудэчүүд самарчуудтай харьцдаг байсан. Тэгэхээр нийгэм доторх энэ хүмүүс хоорондын одоо хаалтууд, хүмүүс хоорондын тусгаарлалтын хануудыг одоо та хоёр чинь нураахаар дуудагдчихад байгаа байхгүй юу? Тэгээ яаж нураах вэ гэдгийг хэдүүлээ энэ эрдэнсүүдийг олборлж явах явцдаа олж мэднэ. Тэгээ тэр эрдэнсүүдийн тусламжтайгаар бид нар хаанчлыг зах хязгааргүйгээр тэлэх юм байгаа юм. Тэгээ Есүс түнд хэлж байна 10 дугаар эшлэл. Хэрв чамд өгөх гэж байгаа. Англи библийг унших юм бол үнэхээр уярмаар сайхан хэлж байгаа. Хэрв чамд өгөх гэж байгаа Бурхны бэлгийг надад уух юм өгөөч гэж байгаа хүн. Тэгэхээр надад уух юм өгөөч гэд хэлж байгаа юудэ хүн. Тэр юудэ хүний самар эмэгтэйд бэлгэлэх гэж байгаа Бурхны бэлэг. Энэ хоёрыг чи мэдсэнсэн бол чи бүр надаас амийн усыг одоо гуйх байсан гэж. Зүгээр нэг ус биш. Тэгээ энэ бүр эмэгтэйг гайхшруулсан. Тэгэхээр Бурхан Есүс Христ аяншиж ядарсан тэр нэг залуу 30 гаруй настай тэр залуу Бурхны бэлгийг бариад амьдрал нь ямар ч утга байхгүй, яах гэж өдөр хоногийг өнгөрөөж байгаач мэдэхгүй. Тэр чигээрээ бүтлгүүтсэн амьдралтай. Хүсэн хүлээж одоо заяаны минь ханьтаа гэд хайгаад исэн эрэгтэй хүнээч олж чадахгүй бүр баахан ирчүүдийн дунд толгой нь эргэцэн тэр эмэгтэй. Сүнслэг бүхий л их сурвалжуудаа мартцсан тэр эмэгтэй. Амийн усны худаг нь битүүрээд түгжигдээд лацдагдсан тэр эмэгтэй. Тэр эмэгтэй зориулаад бэлгийг бариад ирж байгаа байхгүй. Үнэхээр энэ бол үнэхээр гайхалтай. Тэгээд Есүс түүнд чамд би амийн усыг өгнө хэрв чи гуйх юм болоо гэж хэлж байгаа. Өнөөдөр бид нар тэр амийн усны голуудын тухай ярина. Амийн усны голууд. Энэ амийн усны голууд Есүс Христийн худаг дээр энэ эмэгтэйтэй ярилцсан энэ ярилцлага бол зүгээр л нэг сүнс ба үннээр магтдаг хүмүүст зориулсан юм ерөөсөө биш. Зөвхөн тийм одоо өчүүхэн жижигхэн ойлголтыг тээсэн юм бишээ гэж би хэлээд байгаа. Хэдийгээр сүнс ба үннээр магтах нь өчүүхэн ойлголт биш л дээ. Гэхдээ бид нар ганцхан ингээд нэг өнцгөөс нь харах ёсгүй маа. Харин
Миний одоо Есүс хэлж штэ цааш нь үргэлжлүүлээд харах юм бол 13-аас энэ уснаас уух хүн бүр дахин цангана ойлгомжтой. Харин өөрт нь миний өгөх уснаас уугч хинч хизээч цангахгүй. Харин миний өгөх ус тэр хүний дотор мөнх амьд хүртэл ориглох булаг болно. Бүр усан ориглоор болно гэж. Одоо байнга ориглож идэг. Усан ориглоор булаг болох болно. Ингээд цаашгаа ориглох юм а гэж. Бид нар өнөөдөр яг энийг л харах гээд байгаа юм. Иохан номын 7 дугаар бүлгийг харъя. Иохан номын 7 дугаар бүлэг. 7:37 баярын их өдөр болох сүүлчийн өдөр Есүс зогсоод хашгирсан. Бүр маш чанга дуугаар Есүс хашгирав гэж байгаа. Цангасан хүн байвал над руу ирж уу. Над руу ирж уу. Есүс өөрийгөө бүр тэр амийн ус чинь бий байна гэж хэлж байна шүү дээ. Оо. Надад итгэдэг хүн түүний дотроос амийн усны гол урсах болно гэж сударт бичигдсэнчлэн байх болно гэж хэлж байгаа. Есүс Христ бол бидний дотор байгаа амийн усны голууд мөн. Би дахиад хэлье. Есүс Христ бол миний дотор амьдардаг мөнх амийн усны голууд өөрөө мөн юм а. Бид нар түүнд итгэсэн, ариун сүнс миний дотор орж ирсэн, эзэн Есүс Христ миний дотор амьдарч байгаа. Бид нар энэ амийн усны голуудын тухай өнөөдөр ярилцах гэж байгаа юм а. Бид нар өштэй амийн усны голуудыг тээж явдаг савнууд бид нар. Гэхдээ амийн усны голууд биднийг зүгээр нэг юм устай сав тэгээд удаан байсараад өмхийрчдэг ус нь өнөр орчдөг тийм сав болгоогүй. Биднүүсийг эсвэл зүгээр нэг усны сувг шууд хоолой болгоогүй. Харин тэр амийн усны голууд нь бидний дотор яг худаг шиг гүн ухагдаад уснууд нь тэр амийн усны голууд тэр худагт хадгалагдаж байдаг. Тэгээ хадгалагдаж байхдаа үргэлж дээшээ ундарч оргилж гардаг. Тэгээ ундарч оргилох нь ихсэх тусмаа бидний амьдралаас гарч хүмүүсийн амьдрал руу орж идэг. Ер нь бол бид нар тэгвэл одоо энэ амийн усны голууд маань их болохоор л надаас гарах юм байна гэж та бити бод. Амийн усны голууд буюу Есүс Христ миний дотор тэр мөнх ам миний дотор байгаа л бол би мэдж гэнэ үү? Би мэдгүй байна уу? Миний ил ухамсар ойлгож гэнэ үү? Эсвэл би ойлгохгүй байна уу? Анзаарч гэнэ үү? Анзаарахгүй байна уу гэдгээс үл хамааран надаас амийн урсгал өөрийн ирэхгүй урсан гарч идэг. Энэ бол бидний мэдэж авах ёстой. Энэ бол бидний олборлж байгаа алт эрдэнэс мөн шүү. Та боддоо бид нэр очисон газар болгондоо уулзж байгаа хүн болгонтойгоо ярилцаж байхад заавал ингээл чи Есүс Христэд итгээрэй чи сүмд яваарай гэхээр амийн усны голууд надаас оргилд юм биш шүү дээ. Ерөөсөө хүн юугаар дүүрэн байна түүгээрэл одоо урсан шүү дээ. Есүс Христ бол миний амийн усны голууд. Хэрв тэр миний дотор амьдарч тэр улам намайг дүүргэж, тэр өсөж, тэр том болж явах тусам би жоохон болж, би жижигэрч, би алга болж явах тусмаа улам их ам надаас урсан гарна гэсэн. Тийм учраас бид нар хүмүүстэй уулзаад зүгээр л ярилцж байхад заяа. Бүр зүгээр л ярилцж байхад хүн тэнкэрч байдаг. Хүн яа тодорхой хэмжээгээр тайвширч байдаг. Хүн ерөөсөө өөрт нь ямар нэг юм урсаж ордог байхгүй тэр хүн лөө. Тэгээ энийг бид нар заавал ингээд мэдрээл тэр хүний нүүр царайнаас ажиглаад ингэх боломжгүй. Бурхан тийг боломжгүй байхаар бүтээсэн байхгүй юу? Ариун сүнс бидэнд үнэхээр туслах болтугай. Миний ярьж байгаа зүйл танд ойлгогдох болтугай.
Бид нар энэ амийн усны голууд надаас урсан гарч байгаа нь надад заавал анзаарагдаж байхаар бүтээгдээгүй гэсэн үг. Тийм л учраас бид нар энийг бүр үүнд бид нар бүр итгээд үүнээс бүр зуураад амьдрчмаар байгаа юм. Миний дотор амийн усны голууд байдаг. Би хаа явж байгаа газартаа энэ амийн усны голуудыг өөрөөсөө гаргадаг. Би гаргаад байгаа юм биш. Чи миний дотор Бурхны хүн амьдарч штэ. Тэгээд энэ усны урсгалын амийн усны голуудыг арилжуулах, тэтгэх, урсгалыг нь хүчтэй болгох одоо энэ бүх ажлуудыг Бурхны сүнс миний дотор хийж байдаг. Энэ надаар хийгддэг юм биш. Харин би хоёр хөлөөрөө яваад хүмүүстэй уулзаад ажиллаа хийж байхдаа, сургууль сурж байхдаа бид нар зоригтой байх хэрэгтэй байхгүй юу? Зоригтой миний дотор Есүс Христ болох амийн усны голууд байгаа шүү дээ гэдгийг мартаж ерөөсө болохгүй байхгүй юу? Бид нар үүнд итгэдэггүй учраас бид нар яг л хүмүүст тохируулж яриад одоо энэ дотоод итгэл үнэмштэй зоригтойгоор хэлж чаддаггүй. Бид нар юмсыг үздэг үзлээ. Тухайн асуудлын талаар юу бодож байгаагаа бид нар ерөөсөө ингэж бэмбэгнээд хэлж чаддаггүй. Яг л бид нар өөрийнхөө дотор юу байгаад итгэж чаддаггүй байхгүй юу? Бид нар өөрийн дотор хэн амьдрдгийг тэгээд тэр нэгэн болох Есүс Христ надаас ингэж урсан гардыг маа гэдгийг бид нар мэддэггүй. Урсан гарч хүмүүст арга замыг зааж өгдөг, урсан гарч хүмүүст тайвширлыг өгдөг, урсан гарч хүмүүст хайр инэрлийг харуулж идэг. Урсан гарч хүмүүст одоо шийдвэр гаргахад нь тусалж байдаг. Урсан гарч тухайн хүний амьдралд байгаа тэр хаалтуудыг нурааж, тухайн хүний амьдралд байгаа тэр одоо тухайн хүний амьдралд хэрэгтэй байгаа тэр эрх чөлөө, тэр эдгэрлийг нь би дамжуулж өгч байдгийг хэдийгээр би түүнийг анзаарахгүй байсан ч, хэдийгээр би одоо тэрийг мэдхгүй байсан ч гэсэн. Бид нар өөрөөсөө урсан гарч байгаа, надаас урсан гарч байгаа тэр Есүс Христийг бид нар харахгүй байж болно. Бид нар анзаарахгүй, бид нар мэдрэхгүй ч байж болно. Та бүр заримдаа би ч одоо энэ хүнд юу ч ярьчвдаа одоо мэдхгүй ямар тэнэг юм ярьчаа би ингээд ерөөсөө ойлгохтой ярьж чадахгүй байдаг байхгүй юу гэд өөрийгөө голоод явсан ч гэсэн амь тэр хүн лөө урсан байдаг байхгүй юу. Тэгэхээр бид нар харагдаж байна уу, харагдахгүй байна уу, би мэдэрж байна уу, мэдрэхгүй байна уу гэдгээс үл хамааран би бол амийг тээж яваа юм. Есүс өөрөө хэлсэн байхгүй юу, намайг над руу ир. Есүс бас нэг газар юу гэж хэлсэн бэ гэхээр тэр бол бөөн сенсац дэгдээгээд одоо дагалдагч нар нь маш олон дагалдагч нар түүнийг орхиж авахд хүрсэн тэр тунхаглал байгаа шүү. Та нар намайг миний махыг идэж миний цусыг гэж. Тэгэхэд хүмүүс бүр үнэхээр чихэн дийлээг байхгүй юу? Оюун санаа бол зүгээр тэр газартаа зүгээр шатсан. Одоо 220 залах хэвээр юмд чи 380 вольт залгацсан болохоор дил бүсэрдэг шиг зүгээр тархитлагын дил бүсрээд за боли энэ ч одоо бүр юу яриа балаараа дуунаа. Энэ чи бурхны хүү юм байх гэж дагаад байсан чи бүр энэ ч одоо юу вэ бүр өөрийгөө бидэнд идүүлэх гэдэг биднийг одоо махчингээ бодоод байгаа юм хайшаа ингэ түүний хүмүүс орхиод явсан. Тэр их даацыг тэр сүнсний хэмжүүр тэр үг ба сүнсний даралттай ирж байгаа даацыг дийлээгүй л ахгүй юу? Тэгээд Есүс тэр эмэгтэйд хэлж байгаа нь энэ байгаа байхгүй. Намайг хүлээн авсан хүн болгоны дотор амийн усны худаг бий болоо зогсохгүй. Тэр амийн усны худаг нь муурх аминд хүртэл ориглох усан ориглоор мэт, булан мэт байх юм а гэж. За тэгэх юм бол тэр хүн хизээч цангахгүй. Харин ч эсвэргээрээ бусдын цангааг тайлах тэр амийн усны голуудыг тээх болно. Та хоёр тийм л одоо хүчрхэг нэгнийг дотроо тээж авч байгаа. Тийм учраас Есүс хэлжсэн. Та нар одоо захирагчид, хаадууд, сурвалжт хүмүүсийн өмнө, шүүхийн өмнө, синагогийн өмнө, алдартан цуутай
хүмүүсийн өмнө эрхэмсэг дээдсийн өмнө одоо очоод юу ярих вэ байж гэж бити бод. Ариун сүнс тухай бүрд нь хэлэх үгсийг чинь өгнө гэдэг байгаа чинь хэлэх үг маань хүртэл тэр амийн усны голууд дотор чинь нуугдаастай цагаа үлээгээд байж идэг байхгүй юу? Тэгээд цаг нь болоход тэр амийн ус чинь байнга оргилж байгаа шүү дээ, байнга гарч байгаа. Тэгэхээр тэр үг гарч ирдэг бөгөөд та ярьдаг юм аа. Тэгэхээр хайрт ахын дүүсээ юу тээж яваагаа тэр амийн усны голууд чинь хэн юм бэ гэдгийг бид нар мэдэх ёстой. Энэ бол Есүс Христ. Түүнээс Есүс Христ эцгийн баруун гар талд очсон надад ингээд хувингаар амийн усны голуудаас өгöd байгаа юм биш. Тэр өөрөө амийн усны голууд. Тэр өөрөө ам. Тэр өөрөө голууд. Гол гээгүү бүр голууд гэж байгаа ш. Тэр өөрөө надаас урсан гарахыг ямар их хүсдэг вэ? Гэтэл би аймхай, ичимхий, бүрэг ном эсвэл хүмүүсээс имээдэг, хүмүүсээс айдаг, эсвэл өөрийгөө голдог. Тэр байдлаасаа болоод бид энэ амийн голуудыг өөрөөсөө гаргахгүй бүр ингээд дараад итдэг. Дараад ерөөсөө ингээд. Харин бид нар миний дотор Есүс Христ гэдэг мөнхийн амийн усны голууд байдаг. Тэр намайг миний мэдхгүй, миний очиж үзээгүй, миний очихыг хүсдэггүй газрууд руу маань хөтлөн дагуулахыг хүсдэг. Тэгээд тэнд очиод миний уулзсан чинээ бодоогүй хүмүүстэй намайг уулзуулдаг. Уулзахыг огт хүсдэггүй бүр одоо миний жигшдэг, зэвүүцдэг хүмүүс рүү хүртэл тэр намайг өдөртөн дагуулдаг. Тэгээд тэр харахад яг л зүгээр л хүмүүс уулзж байгаа, зүгээр л хүмүүс хоорондоо юм ярилцж байгаа, зүгээр л хүмүүс үзэл бодлоо хуваалцаж, итгэл үнэмшлэн ярьж, хүмүүс зүгээр л өөрсдийнхөө амьдралыг хүүрнэж байгаа мэт харагдах боловч яг үнэндээ амийн усны голуудаар нэгнийгээ тэтгэж байгаа тэр Йоргосын сүнслэг ажиллагаануудыг одоо сүнсний ертөнц хардаг. Бид нар энийг итгэлээрээ бид нар энийг хүлээж аваад, итгэлээрээ бид нар алхаж, итгэлээрээ бид нар уулзаж, итгэлээрээ бид нар ярих ёстой юм. Миний дотор тэр нэгэн байгаа, тэр гарахыг үнэхээр хүсэж байгаа. Есүс ч ганцхан та дээрээ авраад тэгээд одоо болцсон биш шүү дээ. Амар сайхандаа жаргацсан юм биш. Би зарим хүний хувьд би аврагдсан юм чи болоо амар сайхандаа жаргалаа гэж бодож болох боловч яг ингээд эхлэх юм бол бид нар амийн усыг дээш нь оргилуулах биш, доош нь дараад сүнсэн тэнгис шиг өмхөөрүүлнэ. Муутгана. Хүний айдас, хүний одоо амиа хичээсэн байдлаар бид нар энэ амийн усны цэнгэг байдлыг нь, цэвэр байдлыг нь, шинэлэг байдлыг нь бид нар устгаж эхэлнэ. Тэгэхээр хэдүүлээ зүгээр зоригтой амьдрий төхөө. Зоригтой амьдрий, хүнд хэлий, яри, ойлгуулъя, тайлбарлая гэж бодож байгаа зүйлээ зүгээр л зоригтой ярилцъя. Зарим хүмүүс ингэж боддог. Зоригтой гэхээр өстой ямар хамаатай чи намайг сонсвол сонс байвал бай. Манай пастор намайг зоригтой бай гэсэн гээд бүдүүлэг авирж эхэлдэг. Зоригтой байна гэдэг бол Есүс үүний тод жишээ шүү дээ. Есүс энэ эмэгтэй дээр хурж ирчээл муу ирлээз нааша хүрээд би чамд хэлэх үгүй би зоригтой тунхаглана гээгүй. Ямар их хайр, ямар их одоо нинжин сэтгэл бүр Есүс өөрөө яг энэ үед бүр яг тэр амийн усны голууд өөрөө болцсон байгааг бид нар харж байна. Харахад зүгээр нэг залуу 30-аад насны юудэ залуу нутаг андуураад Самарын нэг хотод хурж ирээд хүн андуураад нэг одоо цус халилдсан юудэчүүдийн жигшдэг тэр эмэгтэйтэй яриад зогсож байгаа залуу. Дагдагч нар нь хурж ирээд бүгд гайхдаг. Энэ эмэгтэйтэй одоо юу хийж байгаа юм болоо. Гэхдээ тэд нар айгаад юуж асууж чадаагүй гэж Библиудэнд хэлдэг. Есүс харахад тийм дүр зургийг хүн энэ хоёр нүдээрээ харж болох ч Есүс тэр чигээрээ амиараа тэр эмэгтэй рүү амьдрал руу нурсан орж исэн юм аа. Би яагаад үнийг мэдээд байна гэж. Яагаад гэвэл анхааралтай намайг сонсоорой. Яагаад гэвэл Есүс эмэгтэйтэй ярьж байхад л эмэгтэй. Түүнийг эхлээд юудэ хүн гэж харж исэн бол болоод та иш үзүүлэгч юм байна. Тэгснээ бүр болоод гүн ч одоо месая юм биш үсттэй.
Уул нь бидэнд бүгдийг тайлбарлаж өгдөг аврагч буюу месая таслагдсан нэгэн ирнэ гэж би мэднэ л дээ гэсэн. Тэгэхээр тэр эмэгтэй нөгөө амийг уугаад эхлэнгүүт нөгөө эмэгтэйгийн дотор чинь юмс хөгжиж эхэлж байгаа. Юмс өөрчлөгдөж эхэлж байгаа. Зүгээр л нэг хүн нөгөө хүнийхээ тархийг угааж байгаа юм ерөөсөө биш. Бид нар тийм тарих угаалт ерөөсөө харахгүй байна энд. Зүгээр усны талаар ярьж байгаа нэг эрэгтэй нэг эмэгтэй хүнийг л харж. Нэг нь одоо тийм бие махбодынхаа цангааг тайлах усыг ярьж, нөгөөх нь болохоор түүнээс ч илүү амийн ус байдгийг талаар ярьж байгаа. Хэрэг хөндлөнгөөс нь сонсох. Хэрэг та хэдээр тэр худгийн дэргэд очиод тэр хоёрын юу ярьж байгааг сонсох юм бол тийм л юм ярьж байгаа хоёр хүнийг сонсно. Тэгээ эхлээд бүр одоо тийм ээ өөрийнхөө байр суурийг алдсан одоо тэ хин гэж өөрийгөө тодорхойлохоо мэдхээ байцсан. Нөхөртэй юм уу, нөхөргүй юм уу гэдгээч мэдхээ болцсон. Тийм л нэг эмэгтэй. Аргагүй ихэнд хүмүүсээс нуугдан барин байж. Хүмүүсээс үргэлж одоо ичиж зовдөг байсан учраас амьдрал нь тэгш дүүрэн байгаагүй, амьдрал нь бодлоонтой, хүмүүс үргэлжил магадгүй тэр эмэгтэйг үлгэржээ аваад октоудаа хэрэг чи аятайхан нөхөр сонгохгүй бол яг энэ шиг болно шүү чи харж байгаа үз гэдэг ч байсан юм билүү. Тийм эмэгтэй. Тэр худаг дээр эрэхтэй. Зөвхөн махан биедний хэрэгтэй усыг худгаас сутгаж аваад зогсохгүй. Амийн усны голуудаас зүгээр уух юм гэж хэн санах юм бэ? Тийм юм болж байгаа гэж хэн мэдхий, харин Есүс мэдчихсэн бөгөөд тэр юу хийж байгаагаа маш сайн ойлгож байсан юм аа. Есүс Христ тэр чигтээ амийн усны голууд тэнд зогсож байсан. Тийм учраас эмэгтэйд хэлсэн ш. Чи намайг хэн болохыг мэдсэнсэн бол. Одоо миний чамд өгөх бэлэг дээрээс ирж байгаа тэр бэлэг юу болохыг чи мэдсэнсэн бол надад өгөөч гэж лавтаа надаас гуйнда. Амийн усны голууд тэр эмэгтэй рүү зүгээр л сутгаж байсан тэхүү манайхан. Үүнийг хэдүүлээ яриа гэж харахаа болий. Үүнийг хэдүүлээ зүгээр л нэг тийм сүнс ба үннээр мөрөгдөг магтан дуунд дуудагдсан хүмүүсийн тухай, магтаалт дуудагдсан хүмүүсийн тухай яриад ингэж одоо дутуу үнэлж дутуу ойлгохоо болий. Энд чинь амин урсах тухай. Бурхныг магтан хүндлэнэ гэдэг бол бид нар амийн усны голуудаа одоо чөлөөтэй урсгаж байна гэсэн үг. Бид нар хамтдаа нийлээд багийг хэлсэн шүү дээ. Хамтдаа нийлж, хамтдаа сүмдээ очиж нэг газар цугларч, эзнийг магтаж, эзэнд хүндлэлийг өргөх юмсан гэж. Бид нар голуудаа нийлүүлэхийг хүсэж байгаа байхгүй юу? Амийн усны голуудаа нийлүүлж бид нар тэр газар цутгах нь биш, бүр хүрхрээ шиг цутгах нь байна. Тэгэхээр энэ чинь зүгээр л нэг одоо тий ёс заншил болчихсон. Тэгээд хамтдаа цуглахаараа тэгээд зүгээр л нэг дуулж байдаг дуунууд, дуулж байдаг хүмүүс биш шүү дээ. Энэ чинь бүр тэрнээс илүү үнцэнтэй. Та бүхэн чи амийн усны голуудыг дотроо оруулаад бүр худаг болгоод тэндээс байна булаг мэт амийн усны голууд оргилж хүмүүсийн амьдрал руу, миний амьдарж байгаа газар руу, гудамж талбай руу, хот сум аймаг руу урсан гарах тухай яриад байгаа байхгүй юу? Тэгэхээр энэ нэмэгтэйгийн ойлголтууд ямар хурдтай тэлж байна. Зүгээр л усны тухай ярьсараа байгаад энэ нэмэгтэй усаа аваад гэрлүүгээ хараагүй. Энэ нэмэгтэй бүр Есүсийг хүн чинь зүгээр нэг юутэй хүн биш шүү дээ. Иш үзүүлэгч юм биш үү? Миний амьдралыг зүгээр л мэдж, нэгт харж байна. Тэгэд иш үзүүлэгч юм уу гэтэл чинь бүр илүү даваад бүр тэгэнгүүт нөгөө эмэгтэй хүүе одоо өстө нөгөө далд ухамсарт нь мартагдаад орхигдсон байсан нөгөө нэгэн цагт Месая ирээд бидэнд бүгдийг тайлбарлана да гэсэн ойлголтыг чи одоо ариун сүнс мин шиг дэлбэлээд гаргаад ирж байгаа байхгүй. Тэгээ эмэгтэй хэлсэн хүүе бидэнд бүгдийг тайлбарлаж өгдөг Месая ирнэ гэжсэн шүү дээ. Энийг л ариун сүнсний ажил гэж хэлээд байгаа байхгүй. Та хэдээр мартсан байж болно. Та хэдээр энэ түүхийг одоо түмэнтэй мянгантаа уншсаар хагаад ер нь бараг залах шинжтэй орхисон байж болно. Далд ухамсарт маань тоост аруулаад хөвтөж ээжч болно. Харин өнөөдөр ариун сүнс үүнийг бүр амьд болгоод намайг бүр сэгсрээд намайг бүр онголтож унталж очоогоод бидэнд нэгийг мэдүүлээсэ. Үн цэнийг нь харуулаасаа. Амьд болгож дахиж шинээр бидний дотор
бүр ингэж одоо хийж өгөө, дамжуулж өгөөсөн. Бид нар штэ мөнх амийн усны голууд болох Есүс Христийг тээгээд явж байхад, хүмүүстэй уулзаж ярилцаж байхад бид нар тухайн газар нутгийн сүнсний захирагч нар руу хандаж залбирч тунхаглаж байхад энэ чинь амийн усны голууд ч дээ яаж юм хөдлөхгүй байх юм бэ? Яаж юмс хөдөлгөөнд орохгүй байх юм бэ? Бүр тийм байх ямар ч боломжгүй, бүр хөдлөхгүй байгаад үзгэлтэй. Энэ чинь би залбираад байгаадаа биш. Энэ чинь би гэдэг хүн одоо очиод яриад байгаадаа биш. Миний дотроос урсаад байгаа тэр Христ гэдэг амийн усны голууд чинь өөрөө тийм хүчирхэг, өөрөө тийм ялгуулсан, зогсошгүй тийм шинж чанартай байхгүй. Эзэлж авдаг шинж чанартай. Тэгээд бидний уулзаж ярилцсан хүмүүс, биднийг сонссон тэр хүмүүс хизээч өмнөшгөө байхгүй гэдэг нь энэ байхгүй. Энэ нэмэгтэй худаг дээр ирсэн. Явхтаа тэр хизээч ирсэн шигээ яваагүй. Тэр бүр усны саваа хаяад тасгалгаа бүр гүгээд юу нөгөө ичид заваад үзэгдэхгүй хүмүүсээс өөрийгөө нуудаг байсан хүн чинь бүр очиад хүүе хүмүүсээ наашраа цаан чи месая ирсэн биз дээ наашраа гэж дуудаад тэгээ маш олон хүн түүн дээр хурж ирсэн. Есүс тэдэнтэй хамт байсан бүр. Энэ нэмэгтэй бүх ичүүрээ хайж байгаа байхгүй юу? Юу ичих мантай бүр. Юу ичих, юу миний хинбэ мэнбэ бүр хинт ч хамаагүй. Энд чинь бүр цаан чин одоо бүр ерөөсө амийн усны голууд гэж байна. Энэ үнэхээр ухаад барахгүй гайхалтай төхмүү юм аа. Тэр та хоёр энэ нэмэгтэйгийн өөрчлөлт ингэж л явагддаг шиг бидний амнаас урсан гарч байгаа үгс хүмүүсийн амьдралд заавал нэг юмыг хүргэж өгнө. Тийм л учраас бид нар юмсыг хүний үзлээр яриад, хүний бодлоор яриад, айдас эргэлзээгээр дүүрэн яриад, хараал зүхлээр дүүрэн яриад, төрлөх зан чанараараа дүүрэн яриад их юм бол амийн ус ерөөсөө урсаж гарч ирэх зай үлдээхгүй байгаа байхгүй бид нар. Амийн усны голуудаа цөмөр хангалттай урсгая. Одоо болоо. Хүний үзэл бодолд цэг тавь. Хүний яриа хөөрөнд цэг тавь. Эцэг шигээ харж, эзэн шигээ харъя. Юмсыг, нөхцөл байдлыг, өөрийнхөө нөхцөл байдлыг, би өөрийнхөө нөхцөл байдлыг өнөөдрийн миний өмнө зогсож байгаа энэ уул шиг босцсон асуудал бүхий нөхцөл байдлыг би төрлөх нүдээр хармааргүй. Гэхдээ яг харж л байна л да. Одоо энээс хаашаач зайлах арга байхгүй. Гэхдээ миний дотор түүнээс ч илүү хүчтэй нэгэн байна. Энэ миний дотор байх чинь энэ ертөнцид байх чаас ч илүү агуу юм а гэж хэлдэг. Тэгэхээр амийн усны голуудаа чөлөөлье. Есүс Христ чөлөөтэй яриг. Есүс Христ чөлөөтэй уулзаг. Тэрнтэй уулзнаа, тэрнтэй бол уулзахгүй гэх мэт саад хан тусгаарлалтуудыг устгахын тулд хүний хүү ирсэн юм шүү. Тэгэхээр бид нар тэр хан нь баймааргүй байна. Бид нар тэр саад нь баймааргүй байна. Дээрээс нь амийн усны голуудын гайхалтай мөн чанар бол хүмүүсийн амьдралд шинэлэг ойлголт, шинэлэг байдлуудыг хүргэж өгөө зогсохгүй, юунд ч гацдаггүй. Одоо голын урсгалыг аваад үзэх юм бол голын урсгал бол ерөөсө урсаж болох гарцыг өөрөө нээгээл ерөөсө тахиралдаж морилцаал урсаад идэг шүү дээ. Түүнээс биш за энд ийм саад байна, энд ийм чулуу байна, энд ийм авгар товгор байна, энд гүдгэр байна. Тэгэхээр би урсахгүй гэж зогсож байгаа тийм гол бол гол биш. Голын урсгал бол өөрөө газрын хивгийг өөрөө олоод яваад идэг. Хинч түн заадаггүй. Усаа чи энүүгээр урсвал ингээд жоохон одоо ийм уруу байшин гэж хинч түн заад тэр заалгахчгүй. Тэр миний дотор байгаа амийн усны голууд яаж урсахын, саад дотгоруудыг яаж давахын гэдгийг надаар заалгадаг. Яг голын ус шиг.
Өөрөө зүгээр нүхлээд чамаагүй, зарим газар нүхлээд газар доогоор шургаж ороод хэдэн метр, хэдэн километр газар үзэгдэхгүй ч гэсэн урсна. Хүмүүс хараад хөө энэ гол хайчч ямар сони юм бэ, энэ алга болчих чинь гэж бодож болно. Гэхдээ тэр алга болоогүй, тэр урсч л байгаа. Тэгээд харин хаа нэгтээс зад татан гарч ирэхдээ нөгөө доошоо шургаснасаа ч илүү хүчтэй, өргөн урсгалтай, илүү ширүүн урсгалтай, улам их амиар бэлгсэн байдаг. Тэгэхээр саад дотор гарч ирэхэд зогсосхийг амийн усны урсгал. Одоо яг голын урсгал шиг. Яг л тэр чинь саадаа яаж давах вэ гэдгээ шийдэж байгаа байхгүй юу? Амийн усны голууд та хэдийн дотор амийн усны голууд энэ та хэдээрч урсгадгийн биш, та хэдээрч ихлүүлсэн биш, та бит хоёр одоо саадуудыг нь зааж өгдгийн биш шүү. Энэ амийн усны голууд өөрсдөө саадуудыг нүхэлж гарна уу, тойрж гарна уу, доогуур нь одоо ухаад гарна уу өөрөө мэддэг. Ямар ч хэсэл зогсдгүй. Хэсэг зур зогссон ч шалтгаан нь замаа гаргах гээд байж байна л гэсэн. Зам гарлаа, үргэлжлүүлээ цаашаа урслаа. Үүнийг хэн ч зогсоохгүй. Бүр тэр тусмаа диавол зогсоохгүй. Тийм учраас миний дотор байгч нэг нь энэ ертөнцид байгчаас ч илүү агуу гэж хэлсэн байхгүй юу? ертөнцийн үзэл бодол ч үүнийг зогсоохгүй, миний төрлөх бодол ч үүнийг зогсоохгүй, миний төрлөх арын шин ч үүнийг зогсоохгүй, миний үздэг үзэл бодол ч үүнийг зогсоохгүй, миний одоо харж байгаа бодит байдлууд ч үүнийг зогсоохгүй. Яагаад гэвэл энэ нь бүхлээрээ Бурхны санаачлаг бөгөөд Бурхан энэ амийн голуудаа энэ амийн голуудаа өөрөө урсгадаг. Тэр өөрөө амийн голууд. Тийм учраас бид нар ерөөсөө Паул бичсэн маш биднийг ингээд хавчиж хихаад байдаг боловч бид нар бяцарч няцардаггүй. Бид нар ерөөсөө няцдаггүй. Бид нар хоолгүй явж байсан ч бид нар өмсөх хувцсгүй, эсвэл бид нар одоо ангаж цангаад, эсвэл өдөржингөө хүмүүст элдүүлж хөөгдөөд, хүмүүст доромжлуулаад, эсвэл шорон оронгоор яваад энэ хүмүүс ч одоо яатсан үйлийн үртэй хүмүүсээ ямар ч үхэдгүй юм, ямар ч ань бүгтэй юм гэж хүмүүс биднээсийг хараад толгоогоос сэгсэрч байсан ч бид нар хоосон юм шиг боловч маш их баялагийг тээдэг. Ядуу юм шиг боловч туйлын баян хагархаа хугархаа эмтэрхий юм шиг боловч бид нар хүмүүсийг бүтэн болгодог. Бид нар ийм л хүмүүс шүү дээ гэж. Паул өөрөө нүдэнд харагдах бодит байдал дотроос сүнсний бодит байдал давмгайлан гарч ирж амийн голын уснууд бүхий л нөхцөл байдлуудыг тэр бүхий л одоо харагдаж байгаа нөхцөл байдлуудыг амийн усны голууд хэрхэн даваад тойроод бүр болохгүй сэт зохиод урсан гарч ирж байгааг Паул тэгж одоо сүнсний хэлээр тайлбарлан хэлсэн байдаг. Тэгэхээр энэ гол бол бүхлээрээ бидний эзэн Есүс Христ. Хэн Христийг зогсоох юм бэ? Үхэл хүртэл түүнийг дийлээгүй шүү дээ. Үхэлч түүнийг дийлэхгүй. Бид нар тэгж дуулдаг үсттэй. Үхэлч түүнийг дийлэхгүй. Харагтан булшин онгорхой байлаа. Тэр дахин амилсан гэ. Дахин амилт чинь зөвхөн 4 сар дуулдаг дуу юм уу? Дахин амилтал өдөр болгон бидний амьдралд ажиллаж, амьдарч, урсан гарч идэг амийн усны голууд биш гэж юу? Өнөөдөр ч гэсэн надаас урсан гарах учиртай. Урсчих байна. Ярьж байгаа нь би биш. Ярьж байгаа нь тэр амийн усны голууд ярьж байна. Амийн усны голууд яг одоо тань руу урсан орж байна. Таны сүнс рүү энэ эрдэнсүүдийг тээвэрлж байна. Би тэр тээвэрлэгч нь, би тэр агуулагч нь, би тэр одоо амийн усны голуудаа байршуулсан тэр одоо газар нь таач бас мөн. Тэгэхээр одоо сүүлийн ярих зүйл үлдчихэж байгаа юм. Та бодож болно. Тэгээ бүгд зүйл Бурханаас юм бол амийн усны голууд чинь бүхэлдээ Бурхан өөрөө юм бол урсгалаа тэр өөрөө урсдаг юм бол ямар ч саад татвар зогсоодоггүй юм бол тэгээ одоо би юу хийх юм болж байна гэж. Та хэдэрийг хийх юм байгаа санаа зовлтгүй. Та хэдэр ерөөсөө зүгээр суухгүй. Тэр юу вэ гэж энэ амийн усны голуудыг тууштай байлгаж одоо
амийн усны голуудыг голууд миний дотроос урсаж хүмүүсийн амьдрал руу ертөнцийн хязгаар хүртэл хурч очиж үндэстнүүд рүү урсан ороход та бүхэн хийх ажил байна хөөе. Тэр юу вэ гэхээр та хоёр Бурхантай хувьчлан хамт амьдарч алхаж энэ одоо харилцаага бүх харилцааны дээр тавьж энэ Есүс Христтэй харилцах харилцаанд чухам зүүж орох зайгүй болтол нь одоо сахиж түүн лөө яавал би ойртох вэ? Яавал би түүнтэй улам дотносож, яавал би тэр эрхэм энэ харилцааныхаа тэр эрхэм нандин байдлыг, энэ харилцааныхаа тэр сайн сайхныг, энэ харилцааныхаа тэр ер бусын нинжин одоо байдлыг мэдэх вэ гэж бид нар хүсэн тэмүүлэх ёстой. Энэ л бидний хийх ажил. Эцсийн бүлэгт Есүс Христэд итгэдэг гэж амьдарчаад Есүс Христ миний өмнө би чамайг танихгүй гэж хэлээд хаалга хаах ямар учир байна. Би л тэгж амьдрахыг үнэхээр хүсэхгүй байна. Энэ миний бүр зүрхний орилон болж энэ сүүлийн үеүүдэд. Би санаатай санаагүйгээр би бодлоготой бодлогогүйгээр би энэ Есүс Христтэй хамт алхдаг алхаанда сэвс суулгасан байх вэ? Би түүний зүрхийг өвтгсөн байх вэ? Би түүний зүрхийг өвтгөж болдог ш бид нар өвтгөх чадвартай байхгүй юу? Би түүний хүсэж байгааг биш өөрийнхөө хүсэж байгааг ирэн хайх вэ? Есүс бид хоёрын хоорондоор ямар нэг юм орсон байх вэ? Юу ч байж болно. Миний бодлууд, миний бардамнал, миний үхэнц байдал мэдгүй юу ч байж болно. Шунал, атаархал, хорсол, гомдол, амийн голын уснууд минь намайг аварч, намайг эдгээж, тэр урсгалууд урсан гарахад саад болж байгаа бүхнийгээ зүгээр сэт татаад гарч ирээсэ. Намайг дотроос минь бүтэн болгож, намайг дотроос минь баяжуулж, намайг дотроос минь эрүүл болгож, Есүс Христтэй туйлын эрүүл, туйлын дотн амьдарч чадсан нэгэн болгож өөрчлөөсэй. Эзнийхээ баяр баясгаланд орогтон гэж хэлээсэй. Би түүний тулд Есүс Христэд итгэсэн. Миний ажлал түүнд итгэх. Миний ажлал түүнд итгэх. Миний дотор амьдарч байгаад нь итгэх. Миний дотор амьдраа зогсохгүй бусдын амьдрал руу урсан орох юмсан гэж хүсэж байгаа тэр амийн голын урсгалууд, амийн усны голууд болох Есүс Христийг би байлгахгүй байх ёстой. Бурханд бидний өнгөрсөн амьдрал тийм чухал биш. Тэр мэддэг. Хэний ч мэдгүй нууцуудыг маань тэр мэддэг. Тэр бидний нууцуудыг хадгалдаг бөгөөд хамгаалan сахидаг юм аа. Тэр хизээж биднийг өнгөрсөн амьдралын маань нууцуудаар дарамталж намайг зовоодаггүй. Өнгөрснийг зүгээр өнгөрсөнд нь үлдээ гэдэг. Энэ эмэгтэйд ч мөн тэгж хэлсэн. Чи нөхөргөө гэж үннээ хэллээ. Түүнээс түүнтэй ингээл тэр гэр бүлийн харилцааны лекц уншаад байгаагүй. Өнгөрснийг зүгээр өнгөрсөнд нь орих. Одоо чи мөнхийн амийн усны голуудыг хүлээж авсан. Одоо зүгээр л дотроосоо чи зүгээр л урсах болно. Чи хүмүүс чам шиг бодлохгүй тулд хүмүүс рүү тэр амийн усны голуудыг урсгах болно. Чам шиг алдахгүй тулд, чам шиг гашуун амьдралыг туулахгүй тулд зүгээр л урсах болно. Чи өөрөө ч бүтэн болно. Хүмүүсийн амьдралч бүтэн болно. Хүмүүс рүү ч идгэрэл орно. Хайрт Есүс танд би үнэхээр талархаж байна. Миний дотор амьдардаг. Та миний бүхий л харилцаануудын номер 1 юм аа. Би таныг аав ээжээсээ үр хүүхэд нөхрөөсөө ч илүү давж хайрлахыг хүсдэг. Мэдээж би тэднэртэй хайртай.
Гэсэн ч тэр хайр хүртэл таныг хайрлахад бүх саад болгээ. Бүхэл харилцаанаас, бүхэл үзэл бодлоос, миний бүхэл хүчтэй хүчгүй сул дорой, бүхэл нүх байдлуудаас, миний чадвар багтаамжуудаас, миний мэдлэг ойлголт олж авсан бүхэл зүйлсээс илүү давуу нь та юм. Би таныг чөлөөтэй урсан гаргамаар байна. Та надад үнэхээр туслах болтугай. Ариун сүнс та надад үнэхээр туслах болтугай. Та бидэнд туслах болтугай. Бид нар хамтдаа цуглахдаа, хамт цуглахаас өмнө ямар байсан түүнээсээ ч илүү эрчтэй, хүчтэй саадуудыг давж чадсан амийн усны голуудаа нийлүүлэхийг хүсэж байна. Би танд бүх алдрыг өргөж байна. Есүс Христийн нэрээр ярьж байна. Амен.